Улсын онцгой комисс болон нийслэлийн онцгой комиссийн шийдвэрээр өмнө зарим үйлчилгээ үйл ажиллагааг халдвар хамгааллын дэглэмийг баримталж явуулж байсан. Харин эрх даваа гарагаас эхлэн хүрээ хязгаарыг нэмэгдүүлж 18 салбараас бусад үйлчилгээ үйл ажиллагааг хэвийн явуулна. Гэхдээ халдвар хамгааллын дэглэмийг үргэлжлүүлэн баримтлах гэсэн тайлбарыг нийслэлийн удирдлага өгч байна. Урд хэрэгжүүлсэнний дагуу одоо хориглогдох төр хугацаанд ийм 18 салбарын үйл ажиллагааг дурдъя. За үүнд хүнсний болон ахуй хэрэглэнээс бусад барааны худалдаа гэж байгаа. Үүнд бүх төрлийн ховц тавилга, гэр авахын бараа, захилгаан бараа, бүс бараа, гоо сайхны бараа, гар утасны төвлөрсөн худалдаа, засварын төвүүд байна. За олон нийтийн хамарсан хурал, жагсаалт цуглаан, аялал цугаалах, тэмцээн уралдаан, хурим найз сайлах, хүлээн авалт гэх мэт үйл ажиллагаануудыг хоригдж байгаа. За бүх төрлийн бааруудын үйл ажиллагааг хоригдж байна. За өргөцгсөн болон үзэглэн худалдаанууд, за захин болон бүх төрлийн тоглоомын газрууд байна. За спортын арга хэмжээ, үнд цааны баз, зал, бильярд, фитнес бүжиг, йогийн клубүүд, за саун, мас бассейн, шашны зан үйлүүд, за урлаг, соёл зан, үзүүр үйлчилгээний газрууд, өсчин гоо сайхан, за барай засал, массажийн газар, альжаал тайлах төвүүд, амралт жуулчны баз, оршд буудлын дэм буудлууд, түргэн үйлчилгээний зэвүүд, явуулын үйлчилгээтэй түргэн оолны зэг, халуун нийтийн халуус, дуудлагаар гэр цэвэрлэх үйлчилгээ, дүрслэлжлэг, 5-аас 7 шүнтэй танхимын болон үйлдвэрлэлийн сургалт гэсэн ийм 5 үйл 18 үйл ажиллагаа ерөнхийдөө хориглогдоод бусад үйлчилгээнүүд ингээд үйл ажиллагаагаа нэгд өдрийн өглөөний 6 цагаас үйл ажиллагаа хэмээн явагдах нэ. 1-р сарын 11-ний өдрөөс эхлэн ажиллах байгууллагуудын хувьд ажиллагчдаа заавал шинжилгээнд хамрагдсан байх шаардлагыг тавихгүй. За харин бие халууныг нь хэмжих, асуумж бөглүүлэхээс эхлээд тодорхой халдвар хамгааллын дэглэмийг баримтлах шаардлагыг тавина гэсэн тайлбарыг нийслэлийн удирдлагууд өгч байна.